Сайн байцгаана уу? Павэн. Солонгост байна. Тайсан. Одоо болно найзууд, одоо харьё. Зөндөө явчлаа. Одоо харья үү? Одоо зөндөө дэлгүүр хэсчлээ. Би бүр мөнгөгүй болчлоо. Мөнгө эсвэл надад ажил болж. Би нэг юу билээ, нөгөө нэг нүүлгэлт хичээгээд байдаг лээ. Инса. Инса. Нэг ганц инса ич. Өнөөдөр бид хэд та нар Солонгосын сонирхолтой одоо нөгөө нэг хоолнуудыг одоо туршиж үзэж би махбодоороо туршиж үзэж харуулах гэж байна. Тэгээд одоо гудамжны хоол гэх юм уу? Яг тэр яг байдаг тэр хэсэг рүү нь явж байна. Тэгээд оройдоо болохоор Намсан оръё гэж төлөвлөсөн байна. Тэгээд хамгийн гол нь өнөөдрийн хамгийн гол зорилго эргээд гэртээ зөв замаараа явж ирэх. Тэгэхгүй бол одоо хаширсан. Дахиж төөрөхгүй байх. Өчигдөр нөгөө уржигдар бид хэд төөрснөөсөө хойш өчигдөр гарахаас айгаад тэгээ зүгээр гэрийнхээ ойролцоо алхдаг маркет энэ тэр рүүгээ орж өчигдрийг өнгөрөөсөн. Тэгээд өнөөдөр бол зүгээр төөрөхгүй л ирэхэд хангалттай, тий. Та нар тэгээ нөгөө нэг гол нь like, share, subscribe хийж байгаа юу? Бидний одоо энэ жилийн зорилго болохоор 100 биш юу 600 700 юу тус тусдаа өөр зорилготой байгаа юм уу? Тийм шүү дээ. 600 тийм. Аа, тийм. Сая. Бид хэд ингээ хоорондоо мөрөөдсөн байгаа байхгүй юу? Тэдэн зуун хүрнэ гээд одоо. Тэгэхээр та нар маань юу ч гэсэн subscribe-аа дараарай. Ойрд веб драма хийлээ. Зөндөө л юм хийсэн чинь subscribe маань яг л зөндөө л юм хийлээ. Одоо subscribe-аа даръё. Охиноо орхин тий? Ингэж Солонгосоор аялж явж байгаа. Та нар одоо дарахгүй бол би гомдол, би өнөөдөр охиноо өглөө яг охиноо аймар зүүдлээл яг тэрэл үнсчихсэн ч <laughs> Метрон дотор уулзъя за. Зөв метрогоо олчоод. Энэ ингээд бид хэдийн метро руугаа өдөр болгон явдаг зам. Аймар гоё ном ногоон. Тэр чигээрээ ногоон. Хараач тээ. Йоо. Бидний метроны картны хугацаа дууссан. Тэгээд одоо карта аваад явна даа. Аа. Өнөөдөр юу? 지하철을 이용하시는 고객 여러분께 안내 말씀드립니다. Би ямар аймар арзгар юм бэ? Ямар аймар арзгар юм бэ? Цаашаа даа. Жижигэн тэр дунд танигдахгүй шүү дээ. Солонгос охин шиг л яг. Солонгос охин шиг л харагдсан шин. Метрон хоёр дамжаад, хоёр биш нэг дамжаад одоо метроноос буусан явж байна. Одоо хайчих байгаа лээ. За, хоол. Одоо гудамжны хоол. Гудамжнаас хоол. Танаас одоо Томоогийн нэг хүсэл нь юм амьд наймаалж, амьд гэх юм тэрийг хөдөлж байгаа наймаалж идмээр юм гэж. Би надгүй. Жижиг олонгод Тэр амсаал юм амсахгүй шүү дээ. Би угаасаа энэ удаа ингэж чаддаггүй болохоос мэдэхгүй байна уу. Чими гудамжны юунаас ямар юу идмээр вэ? Би юу гоё юм юу идмээр вэ? Кейк бейкний төрлийн юм. Гоё гурилны юу? Тийм, гурилтай юм идмээр. Гурилтай айгуу дуртай. Би болохоор тэр авгалтай гэж үзмээр. Юу? Авгалтай. Авгалтай. Даазалтай авгалтай байдаг гэсэн. Тэрийг идэж үзмээр байгаа байхгүй юу? Авгалтай юуны авгалтай? Бүр ухаан авгалтай. Юу юм бол Тэр чинь уцтай биш үү? 난 몰라요. 난 몰라. Ямар нэгэн гудамжинд байна. 와. Солонгос гэхдээ үнэхээр ногоон юм уу? Тэгээ машинууд нь ямар ч ийм тоос шороон дарагдсан юм байхгүй. Бүгд гялтгар. Бид хэд одоо энэ ямар гол гэх юм бэ? За, одоо мэдэхгүй, манайхаар бол одоо сэлб гол юм. Манайхаар бол сэлб гол гинэ. Дунд голоо. Аймар гоё ингээд голынхаа хажуугаар ингээд гоё алхаж малхах юм байлээ. Хараа. Селфигаа ийм болгочих юмсан л гэж. Ямар гоё юм бэ? Тэр ингээд голд нь ингээд дамждаг чулуунуудтай. Найз нь камерныхаа линзийг арчаад эхэллээ. За, жижигхэн камерныхаа линзийг арчаал эхэллээ гэнэ. За, ер нь миний Энд аймар гоё чи хар даа. үүрэг ойлгомжтой боллоо. За, хараа. Оо, томоо. Гүнжээ гүнжээ. Гарамтуул маягийн юм одоо. Бүх юм нэг Монгол руугаа дүгнэж Хоолнууд нь цаана байгаа юм бах та. Энд ингээд шууд жимснүүдийг ингээд тавьсан. Тэгээд энийгээ сонгоод блендер дээр өгдөг юм байна. Гоё юм. Тэр би гоё хүйтэн жимс уумаар байна. 加这些直接切可以都可以了。 Thank you. За, амсч үзье. 需要一些这个。 没事，早上玩。 Аа, аймар гоё, аймар fresh. 와, 진짜. 와, 진짜. 진짜 이러더라고. Тэнд гёза байна. Ваа. Тэндээс нь аваад үзчих юм сте. Тийм штэ. Тэндээс нь аваад амсаал банш манш. Амсаал ингэ мангар том хараа. Йоо. Йоо. Жижигэнээ суудаа. Гоё. Дог кимбап энэ юу вэ? Тагалзаг. Тагалзаг энэ юу вэ? Жон байхаа мэдэхгүй. Жон жон гэнэ жон. жон. 오. 오뎅. Nice. Nice nice. Yeah. За, яг одоо тагалзаг идэх гэж байна. Яг хоо Монгол байдаг л байх байгаа л даа. Аа. Энэ нөгөө нэг юм хатуу биш. Гоё зөөлхөн байна. Би болохоор энэ нэг юм тахианы мах ч юм уу гахай мах гэдгийг нь ялгаж хэлж чадахгүй. Гэхдээ юм бим байна. Аймар гоё. Амттай юм. Дог нь гэсэн гоё. Дог нь аймар гоё зөөлхөн те. Ахаа. Эдний дог ер нь дандаа зөөлхөн байна уу? Энэ кимбап болохоор ийм жижигхэн нарийнхан. Тэгээд дотор болохоор ганцхан байна байна байна. Бүгд байлээ. Догныхоо юунд соусанд дүрээд за юм. Энд аймар. Гёза маань ирлээ. Аа. Энэ чи юу лээ? Банш. Мм. Sorry. Тэгээд юу ярихгүй дээ. Энэ дог болохоор бүр арай дэндүү ийм баавартай том юм байна. 감사합니다. Хоол <laughs> А үнссэн. А үнссэн. А юм хийсэн гэж бодсон шүү дээ. За. Энэ тэгээд тэр чигээр яг энэ хэсэг нь болонгуут иймэрхүү юу юм шиг байна. Урд бүр томоо бүр. За, яг томоо ярьж байгаа. Иймэрхүү нэг төрлийн бол тийшээ болонгуут арай өөр төрлийн нөгөө нэг юм далайн гаралтай байгаа л байсан. Тэгээ тэрийг яг зүгээр нэг чек хий те. А тест хийх үү? Тест. Тест. Үнэтэй ч юм шиг. Яг амтыг нь бол яг тодорхой сайн мэдэхгүй. Би үүний идмээр гоё юм. За. Ам дотор юм гарсан аймар хэцүү байна. Өө. Махтай гэнэ томоо. Махтай гэнэ. Энэ бол гоё юм байна. Хийж байгаа процессыг нь харсан чинь нэлээн тийм их тосон шардаг юм байлээ. Тэгэхээр хамаагүй найзаа битгий. Цочирдно, хямарна. Энд ирээд аймар гиз гүзээ хямарч байгаа. За. Энэ юунууд дундаас хамгийн гоё нь аль нь вэ? Үдэнтэй шүлөө. Үдэнтэй шүл жижиг. Аа, энэ баяж гоё лаа. Гёза гоё лаа. Жимийн хувьд хамгийн гоё нь аль нь вэ? Тагалцаг гоё лаа. Аймар гоё зөөлхөн. Надад бол яг гоё яс дажгүй бүгдээрээ л сайхан байна. Энэ нөгөө тагалцах нь. 감사합니다. Соломон хэрчэж өгөх гэж байна. Янз юм аа. Тэгэнгүүт л заавал ийм гурван хүнийхийг аваа гэдэг. Олон нийт олуула нөө амтлаад жоохоноор биш заавал сууж байгаа бол нэг л авах. Чиний амыг л өвччлээсэн. Заавал олноо нэ. А бэлэн үү одоо ингээд далайн хоол идэхдээ. Бэлэн биш байна. За. Ирлээ. Арай Five, Зүгээр ийм юм юм бэ? Аймар зөөлхөн байна. Brother, Korea. Maybe. Ямар ч амт амт. Ah, Нэг түүхий юм уу? Түүхийг мэдрэгдчихэд үү? Тэгэхээр салма тавьж байгаад бага зэргийн васаби дээр нь тавьж байгаад хооронд нь чимхээд чимхснийхээ араас цуундаа дүрээд төлөө жан. Нээрээ л амт алгатай гэснээс нэ. Энэ болонгуут октопус Эрзэн шиг амттай. Юу шиг? Эрзэн шиг. Хүрсэн гинэ. Аа. Агаси хүрээд байна гинэ. Аа. Бид хэд бүгдээрээ бүр full full full. Одоо хаачсан. Намсан. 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 Хушгитай. Хушгитай юм биш үү? Хушгий. За яа, бүтэхгүй. Нар чи инээд ерөөсөө болихгүй штэ. Жими. Энэ хоёр чи инээгээд ерөөсөө зогсохгүй байна. Юу ч ярихгүй юм. Би ч сая очиж инээх гээд байсан юм аа. Монгол хүнтэй таалаа. Гоё нэ. Гоё. Аа. Аа. Гохохо. 어. 아. Мм. Гоё юм. Гоё юм. Энэ хоёр энэс дуусаагүй л байна. Гайгүй болохоор нууцхаас. Би тэд яг одоо Намсаны cable car дээр ирсэн байна. Дээшээ ингээд энүүгээр гарах юм байна. Энэ чинээс уул нь юу эднэрээ аваад явах юм шиг байна дөө. Салбар эднэрээ. Тэгэхдээ энэ чинээс авах юм байна. 15 мянган вон гэж байна. 11 мянган вон. Би тэгэхэд тэндээс шууд бууж ирээд одоо дээшээ. Алхаж чинь. Йой, энэ эсрэг талд болонгуут буцах гээд оочирлож байгаа хүмүүсийнхэн цуугаа бот. Йоо, ядаж байхад ямар юм хүйтэн юм бэ? Яг угаасаа өндөр дээр ороод ирчихээр салхитай л байгаа алхах л даа. Энэ хоошоо гэхдээ алхаж гарч ирсэн бол бас гоё л байх. Гэхдээ аягүй урт зам тулгах тий. Кинон дээр яг энэгээр чинь гүйгээд идэх шүү дээ. Гүйж мүйж дасгал хийгээд. Цоош. Тэгээ өдөр чинь бүтэн өдөр гарчлаа аймар заарч байна. Oh. Ваа. It's been an hour waiting time. Ваа. Тэгэлгүй яах вэ? Бид бүхэн яг одоо Миний унтраад байна. Яа, за би камераар ингэ авч. Аа. Оо, ингээд ийшээ аймар том юм биш үү? Тэгээд ийшээ Намсан руугаа ордог юм шүү. Тэгээд тэр дээр Аа, дээр бас юм байгаа юм шиг. Тэр Нэрнүүдээ бичээд түгждэг юм байна. Энэ тань нэг юу түлхүүрийн хааш нийт юм бол Шиддэг гэсэн шүү дээ. А хааш шиддэг л. Одоо хэдүүлээ харъя л даа гэрэлтэй газар. Тэр доошоо шиддэг гэсэн бүр гол руугаа. Энэ хүмүүс түлхүүрээ хаяад. 우리 영원히 사랑하자. Эндээс монгол хүний мол Алдах байхаа. За энэ хүмүүсийг шидэх нь харъя. Энийг нэг цэгцэлдэг болов одоо. Тэр нэг даахаа болиод нэг бүгдийг нэг яасан гэдэг. Пөө энэ чинь ингээд бүр түлхүүрэн. Энэ хамгийн гоё хэсэг нь юм шиг байна. Хараад харуулъя би та нарт. Ваа ядраад. Бахас Аймар том юм байна Сөүл. Аймар том уу? Ийм юм чинь метрогоор цаг явахгүй яах вэ? Вау. Энэ гэхдээ нүдээр харсан бүр гоё харагдах юм байна. Well, I wouldn't recommend doing ultra, but Ингээ тойроод байгааг одоо энийгээ ингээ тойроод. Яа, би сая кино шиг гарлаа шүү. Жими Аа за. Аа ингэж харагдаж байгаа юм. Вау. За за. Хэр өндөр дээр байгаа л. Энэ хэдэн метр лээ? Удахгүй. За. Сөүлийг дээрээс нь толилдлоо дөрөв чинь. Гоё юм байна. Та нарыг бас ирээсэй гэж хүсэж байна. Өнөөдөр гэхдээ нөгөө бас хүйтэн өдөр байгаа болохоор салхитай манан ямар ч байхгүй. Гоё цэлмэг харагдчихэв тий. Ёстой гоё юм. Би саяжингаа өрхөн амьд томоо дээр гараа гэсэн. Аа ингэх юм бол зүгээр юм. За. Сайхан байна. Гоё юм. Одоо тэр дээшээ гарч үзмээр байна. Айл дээш. Тэн дээр юу байдаг юм шиг нэ. Ресторан энэ байдаг юм шиг. It's like addicted to chocolate. Хүмүүс сууж хоол идэв. It's like Яа, энэ цоож нь яасан дуусдаггүй юм бэ. Би тэгэхэд дээшээ дахиад хоёр давхарлаа гарч ирсэн чинь. Йоо. What? Яа. Оо тэр бүр дээшээ ингээд тэр чигээр юм шин. Аймар их түлхүүр байна. Аймар их хосууд байна. Энд тэгтээ болзож молзвол бас гоё л юм. Ийшээ бараг эхлэх юм шүү. Ядаргаатай ваа л гэдэг тийм. Дээшээ сартай. А за энэ дээшээ нь бол гарахгүй. Энд нэгдүгüрт аймар хүйтэн байна. Тэр бид хэд байж байгаа буулаа. Би та нарт дахиад нэг Hi, hi girl. Янз янз алс алс. Нүгрээ санаад байна. Нөхөргүүхэн. Амаа явах. Хөө аллаа. Намайг тэвэртэй гэсэн том. Энд аймар оочирлож байна. Аймар хүйтэн байна тий. Нүм юу? Одоо буцгаа оочирлож байна. Сая би тэрэнд байсан шүү дээ. Одоо энд байна оо. Одоо энд ээ. Энд ээ. Ягаан автобус. Ягаан автобус. Оо, тийм шүү дээ. Одоо явж метро руугаа алхъя дөө. Аа. Юу гэсэн үг юм надад хэлсэн үг чи. Одоо явж метро руугаа алхъя дөө. Тэгээ одоо яв. Одоо метро руугаа алхъя даа. Одоо метро руугаа алхаж байна гэж. Аа, Одоо алхаж ийж алхъя даа гэдэг чинь. Одоо метро руугаа алхаж чинь. Тэгээ метронд суухаар. Тэгээд явж метрондоо сууя даа. Хөө, энэ өөр хөтөлцөд гүйж ахсан. Ядаж байхад энэ хоёр ингэж хамтдаа явахаар мээр хөөрхөн харагдсан. Тэгээ өнгө нь байнга зүрэн нэг юм цэнхэр улаан, ягаан цэнхэр. Юу гэдэг? Оо, чанаа биш штэ, би эмэгтэй штэ. Өө жарью. За. Солонгос нэр өгж байгаа юм уу? Тэ. Оо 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 ууч уудлан сайхан овогтой. Хөө ийш. Ваа. Бид амжилттай 3 дамжаад ирлээ. Өнөөдрийн аялал минь дуусах гэж байна. За, тэгээ баяртай. Дараагийнхаа влогоор уулзцгаая.